бас Улаанбаатар дүүргийн 1-р ороод тэгэхээр би яг одоо хүүхдийн ордны уртлах одоо нийтийн эзэмшлийн зам талбай дээр бол зогсож байна. Тэгэхээр энэхүү талбайг 2012 оны 6 сарын 22-ны өдөр бол одоогоос 4 жилийн өмнөх одоо энэ хотын удирдлагууд маань 5 жилийн хугацаатаагаар зарчсан байна. Тэгэхээр энэ мэтлэн одоогоос 4 жилийн өмнө одоо хотын өмнөх удирдлагууд энэ мэтлэн одоо нийтийн эзэмшлийн зам талбайг зарсан гэх одоо ийм олон хуудас бол баримт бол яг одоо байна. Тэгээ энэ асуудлыг бол одоо нийслэлийн хотын дарга Батуул бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй урлын тэргүүлэгч бас Батуулга нар бол одоо хэдэн хоногийн өмнө хөвлийн байгуулт хийж одоо баримтаа ороо мэдээлсэн байгаа. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд одоо энэ 2008-2012 оны хугацаанд энэ хотын удирдлагаар ажиллаж байсан нөхдүүд нийтдээ 80 төгрөгийн газар олголтыг бол хийсэн байна гэдэг ийм мэдээлэл бол өгсөн байна. Тэгэхээр энэ мэтлээ одоо энэ нийтийн эзэмшлийн зам талбайг бол 2008-2012 оны хооронд бол зарчихсан гэдэг ийм баримттай мэдээллийг хотын удирдлагууд бол хийж байна. Тэгэхээр иргэд бол үүнд бол үнэхээр шүмжилт таач чинь яагаад гэх юм бол иргэд 0.5 газараа олж чадахгүй байхад иргэд мэдээлэлд албан тушаалт нар нийтийн эзэмшлийн зам талбайг ингэ зарж байгаа нь бол өөрөө хувь бус юм а гэж хэлжсэн юм а. Өнгөрсөн 10 гаруй жилийн хугацаанд хувь бус газар олголт дээцэгтээ үрсэн гэж албаныхан мэдгэдэжээ судаатай. Газрын наймаг хүн бүхэн мэддэгч хинч хариу арга хэмжээ авдггүй. Ялангуяа нийтийн эзэмшлийн зам талбайг хууль бусаар олгох явдал 2008-2012 оны хооронд хамгийн их хэгжжээ. Нийтийн талбайг худалдан түн дээр нь барилга оригдсан жишээ нийслэл хотод олон бий. Сая гаруй хүн авдаа нийслэл хотын иргэд нь 0.7 газраа авч чадахгүй байхад эрх мэдэлтэнгүүд нь нийтийн талбайг зарж борлуулж байгаа нь шудраг бус явдал гэж иргэд үзэж байна. Энэ бол миний бодлоор бол хуулиндаа тийм юм байхгүй шүү дээ. Тийм болохоор энэ нийтийн эзэмшил бол нийтийн өмчлөл байх шүү дээ. Ард иргэдийн өмч юм чинь. Тэгж яг хов хүн худалдаж авч яах гэдэг чинь худалдаж аваад өөрөө хүн дөөр хүн зарлаа гэдэг чинь тэр хүмүүс эрх ашгаал бодож байгаа хта. Дэл мөнгө орох олох арга бах та миний бодлол тэгж л бодож байна. Болов л гэж бодчих. Тий. Одоо хөгдөлт чи одоо юуны ихтэй хөгдөлт олдсон байгаа байлээ. Тэг, хүүхдүүд чи одоо тоглолт наад нь бас энийг хамгаална. Бас хүүхд гэдэг чи хүүхд шүү дээ. Тэгвэл энэ миний бодол болоод гэж бодчих. Энэ мэтлээ одоо маш олон газрууд ингэ зарчих шүү дээ. Тэгэхээр иргэд маа нөгөө 0.5 газар арай гэж тодлоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бас жоохон шудраг бус. Бус шүү дээ. Тэг. Тэгтээд үгүй тэгээд өмнө хийгээд ингээ бодоо явсаг ингээд эдгээр талдаад ингээ заарна гэдэг чи. Тэгээл болоо бодлого бах таш яах вэ? Ялангуяа энэ цэцэрлэгийн хүүхдүүдийн талбаанаас хасагдна гэдэг чи бас л цэцэрлэг орон нутгийн иргэд хариуцж байгаа газраа өөр хүмүүс зарж байна гэдэг чинь бидний газрыг л зарж байна гэсэн үг л дээ. Бид нар бол би миний хувьд бол би өөрийн гэсэн газаргүй газар олж авъя гэж чадахгүй байхт чинь мөнгөтэй хүмүүс нь л авдаг байхт. Тийм л дээ. Хууль бус газрын наймаас маш их мөнгө олж олдгийг өнгөрсөн 7 хоногт хотын дарга Батуул баримттайгаар мэдгдсэн. Өөрөөр хэлбэл өмнөх хотын удирдлагууд ажиллах хугацаанд 26.9 их 80 төгрөгийн газар олголтыг хийсэн гэж албаныхан баримттайгаар мэдгдсэн юм а. Хэрв энэ их мөнгө нийслэлийн төсөвт орсон бол маш олон бүтээн байгуулалт төсөвгүй гэх шалтгаанаар гацаанд байгаа олон ажил хөтөлбөрүүд дуусах боломжтой байсан гэж хотын дарга Батуул мэдээлэл хийхдээ онцлж байсан юм а.